Тавтай амарцгаачин үзэгчтэй Монголын мэдээллийн үед цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийнхөө мегмар гарагийн дугаарыг танилцуулахад бэлэн боллоо. Өнөөдрийн цагийн үр дээр манай улсад коронавирусны батлагдсан тохиолдол 13-аар нэмэгдэж, өвчлсөн хүний тоо 243 боллоо. Маргааш Сөүлээс транзит нислэгээр 430 гаруй иргэн эх орондоо ирнэ. Говьолтой аймагт 15 настай хүүхэд тарваган тахлаар нас барсан батлагдлаа. Хүсгэл аймагт орсон Аадар борооны улмаас учирсан хохирлын хэмжээ гараагүй байна. Орос улбаны улс дэлхийн 15 оронд агаарын хилээ нээхээр төлөвлөж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага цар тахлын дэгдэлтийн улмаас хүн төрлөختөн ойрын ирээдүйд амьдралын хэвийн горимдоо шилжин орох боломжгүй байгааг мэдэгдлээ. Эдгээр болоод бус мэдээллийн дэлгэрэнгүй өнөөдрийн цагийн үрдээс хүлээн авч үзээрэй. Манай улсад коронавирусны батлагдсан тохиолдол 13-аар нэмэгдэж нийтдээ 243 боллоо. Афганистанаас эх орондоо ирсэн 10 энхийг сахиулагчаас коронавирусны халдвар илэрчээ. Энэ сарын 12-нд Афганистанаас эх орондоо 62 энхийг сахиулагч ирсэн. Тэдний 52-т нь коронавирус илрээгүй. Харин 10-т нь коронавирусны халдвар илэрчээ. 13 хүний сорьцонд коронавирус илэрлээ. Энэ нь болохоор 10 нь Афганаас ирсэн зэвсэг төвчний дайчдаас илэрлээ. Нөгөө 3 нь болохоор ажиглалтын байрлал тусгаарлагдсан ажиглагдж байсан 3 хүний 3 дахь давтан шинжилгээгээр коронавирус илэрлээ. Бас сайн мэдээ байна. Нэг хүн одоо эдгэрч эмнэлгээс хөсүүтээс дараагийн шатлал гарч байна. Энэ хүн нөгөө суур сахарын шижин, чихрийн шижин суур өвчтэйгээд их яригадад идэг хүн маань эдгэрч гарлаа. 52 настай эмэгтэй 46 хоног эмчлэгдээд хөсүүтээс дараагийн шатлал гарлаа. Манай улсад коронавирусны халдвартай батлагдсан 243 хүнээс 204 нийдгэрч дараагийн шатны совилэлд шилжээд байна. Халдвар төвчин судлалын үндэсний төвд өнөөдрийн байдлаар 39 хүн эмчилгээ ажиглалтанд байна. Улсын онцгой комиссийн шийдвэрээр тусгаарлалтын хугацааг 21 хоног байхаар шийдвэрлсэн. Гадны улс орноос ирж байгаа манай улсын иргэдийн хувьд 2 болон 3 дахь удаагийн давтан шинжилгээгээр коронавирусны халдвар илэрч байна. Тиймээс тусгаарлалтын хугацааг 21 хоног байлгах шийдвэр хэвээр байна. 21 хоногийн ажиглалт тусгаарлалтын хугацаанд ажиглалтанд байсан 2-3 удаагийн шинжилгээгээр коронавирус илрээгүй ийм иргэн болвол гараад 7-8 хоног бас гэрийн ажиглалтанд байж байгаа. Тэгээд иргэн болвол нас орсон. Гэхдээ нас орсон шалтгаан болвол коронавирусын халдвар биш ээ. Коронавирусны эдгэрэлтийн дэлхийн дундаж 53% байгаа бол Монголд 83% байгааг халдвар төвчин судлалын үндэсний төвийн дарга нэмэхүү хэллээ. Энэ чиглэлд төрийн бүхий л байгууллагууд хүчээд ажиллан ажилласаар байна. Хамгийн гол нь иргэдийн хариуцлага чухал. Тиймээс амралтын өдрүүд үргэлжилж байгаа энэ хугацаанд иргэд сонор сэрэмжээ сулруулахгүй байхыг дахин санууллаа. За энэхүү өнөөдөр манай улсад коронавирусны халдвар 13-аар нэмж бүртгэгдсэн бол хамгийн сүүлд авсан мэдээллээр дэлхийн 216 улс орон газар нутагт нийтдээ 13 сая 260 мянган хүн COVID-19-оор өвчилж 576 мянган хүн нас ороод байна. Манай улс энэ сард гадаадд байгаа 3000 гаруй иргэнээ татан авах ажил үргэлжилж байна. Өнөөдөр Афганистанд энхийг сахиулагчдын 2 дугаар ээлж 18 цаг 20 минутад эх орондоо ирлээ. Харин маргааш Сөүл рүү 2 удаагийн транзит нислэгээр 430 гаруй иргэнээ татан авахаар ажиллаж байгаа юм байна. Сөүлээр дамжих 2 нислэгээр Хойд Америк, Зүүн өмнөд Азид байгаа иргэд мөн Өмнөд Америк, Бразилд хүнд нөхцөлд байсан 17 иргэн ирж байгаа юм байна. Солонгосын тал манай иргэдийг транзит нислэгээр нутаг дэвсгэрээр дамжин зорчуулахыг хориглосон шийдвэр гаргаж энэ нь хүчинтэй хэвээр байгаа юм байна. Гэхдээ манай гадаад харилцааны яам, Солонгосын элчин сайдын яам, хууль зүйн яамтай дипломат шугамаар ярилцаж дээрх транзит 2 нислэгийг үйлдэх боломж бүрджээ. Энэ сарын 20-нд Сөүлээс 250, 21-нд Токиогоос 250, 7-р сарын 26-нд Франкфуртээс 250 иргэнээ татан авахар төлөвлөж байна. Манай улс 1-р сарын 28-наас хойш агаарын болон автозамын бонтуудаар 13370 гаруй иргэнээ татан авчээ. Сүүлийн саруудад эх орондоо ирэх иргэдийн тоо нэмэгдсэн байна. Тодорхойлбол онгоцоор татан авсан иргэдийн 4-р сард 1064, 5-р сард 1368, 6-р сард 2427, 7-р сарын эхний хагаст 1451 иргэн эх орондоо иржээ. Монголдо ирэх хүсэлт гаргах иргэдийн тоо олон байна. Учир нь хилийн чандад байгаа оюутнуудын сургууль амарч зуны амралт эхэлсэн. Тиймээс цаашид улсын онцгой комисс хилийн чандаас иргэдээ авчрах ажлыг эрчимжүүлэхээр олжээ.
За өнөөдөр мөн манай улсад олон нийтийн анхаарлыг татсан бас нэгэн үйл явдал бол Говьалтай аймагт гарсан тарган тахал байлаа. Говьалтай аймгийн Төгөрөг суманд 15 настай хүү тарган тахлын халдвар авч нас барсан тогтоогдлоо. Халдварын тохиолдлын ойр орчимд байсан 25 хүнийг тусгаарлаж эмчилгээнд хамруулж байна. Говьалтай аймаг дахь манай сурвалжлагч Төмөрч өдөр энэ тухай мэдээ ирүүллээ. Аймгийн онцгой комиссийн шийдвэрээр Шарга, Төгөрөг, Бугт, Зээл, Алтай гэсэн 5 сумдад хөл хориг тогтоосон байгаа. За Улаанбаатар хот руу нийт 4 хүний шинжилгээний хариу явуулсан байгаа. Талигач Огийн шинжилгээний хариу таргун тахал гэдэг нь батлагдаад ирсэн байгаа. Ойрын 3 хавьдагчийн шинжилгээний хариу нь сөрөг гарсан байгаа. Говьалтай аймгийн газар нутаг бол ерөнхийдөө таргун тахлын идэвхтэй бүс нутаг байгаа. Үйл явдлыг тодруулбал энэ сарын 10-нд 15 настай Он хавхаар таруу агнаж махыг нь хүнсэндээ хэрэгэлжээ. Мөн өдрөө мотоциклаас унаад толгой нь өвдөж бөөлжсөн байна. 2 өдрийн дараа хүүхдийн бие халуурч эхэлсэн. Аав нь эмнэлэгт үзүүлэхээр мотоциклаар авч явах үед хүүхдийн биеийн байдал муудаж замдаа хүүхэд нас баржээ. Тахал нь эмнэлзийн хувьд 5-6 төрлөөр илэрдэг. Одоогоор тухайн тарган тахал нь ямар хэлбэрийн тахал болохыг тогтоох шинжилгээ үргэлжилж байна. Тухайн хүүхэдтэй хамгийн ойр байсан 1-р хавьтлын 15 хүнийг тусгаарлаж урьдчилан сэргийлэх эмчилгээнд хамруулсан. Одоогоор ямар нэгэн зовир илрээгүй байна. Үүнээс гадна 2-р хавьтал болох 11 хүнийг гэрээр тусгаарлаж багийн эмчийн хяналтанд оруулжээ. Тарган тахал нь богино хугацаанд олон хүнийг хамран өвчлүүлдэг. Эрт оншилж зөв эмчлүүлээгүй тохиолдолд үхэлд хүрэх аюултайг эрүүл мэндийн байгууллага сануулж байна. Манай улсын 17 аймгийн 137 суманд тарган тахлын голомттой болох нь тогтоогдсон байдгийн байна. Энэ өвчнөөр мэрэгч туулай хэлбэрийн 230 зүйлийн амтан өвчлөдөг байна. За тарган тахал нь янгаар үүсгдэг халдвартай мэрэгч амьтад бүүргээр дамжин халдварладаг тунгалган зангилаа. Уушиг ходоод гидсийг зөнхлөн гэмтээдэг зоонзын зочимог халдварт тахал юм а. Энэ өвчин нь манай улсад 1886 онд бүртгэгдэж түүнээс хойш 1921 он хүртэл 30 гаруй удаа дэлгэрч олон хүн амиа алдсан байдаг. Сүүлийн статистик мэдээлэлээс үзэхэд 1928-аас 1918 оны хооронд нийт 16 аймгийн 112 суманд 692 хүн тарган тахал өвчнөр өвчилж 513 хүн нас баржээ. Тодруулбал халдвар авсан тохиолдлын 74% нь амиа алджээ. Хэдийгээр энэ дахлыг хүн төрөлхтөн сайн мэддэг болсон ч гэлээ хор хөнөөл учруулах аюултай хэмжээнд байсаар байгаа юм а. Нэгдүгээр таруу галсан өгүүлэмжтэй. Дээр шин зүйл гарсан байх юм бол маш шаардлагатай. Айл ойр байгаа эрүүл мэндийн байгууллагада онцгой байдлын газар одоо зооноз өвчин судлалын үндэсний төвийн бас байнгын 24 цагийн одоо ийм алба байгаа ш хөдөлгөөнд тийшээ одоо мэдэгдэж болно. Тарган тахлын одоо өөрийнх нь шинж тэмдэг одоо эмчийн үзлэгээр бол илрээд байдаг. За та тарганы түүхийн эдтэй харьцсан уу, тарга вагнсан уу, тарганы ямах идсэн үү, түүхийн эд бүтээгдэхүүн залгисан уу гэхээр үгүй ээ л гэж бүрээгээд байдаг тийм ээ. Гэтэл одоо ингэж нууснараа бол одоо өвчнөө олон хүндрүүлэх ийм асуудал бол үүсдэг. Өшөө одоо олон хүнд халдварыг тараах ийм боломж одоо бүрддэг учраас аль болохоор үнэн зөвөөр нь мэдээлэх ёстой. 7 дугаар сараас эхлээд тарганы арьс үс гүйцэж тарга дэвэрэг авч эхэлдэг. Энэ үеэс эхлээд таргыг ихээр агандаг. Зарим хүн тарганы идэрхт нь эрүүл мэндэд сайн гэсэн цуурхал үгэнд итгэж түүхийгээр нь идэж хэрэглэх тохиолдолч бий. Энэ нь дахал хүнд халдварлах гол шалтгаан нөхцөл болж байна. Өвчний анхны шинж тэмдэг нь өндөр хэмээр халуурах, бүх биеийн булчингаар хүндүрлэх зэрэг шинж тэмдэг илэрдэг. Тарган тахлын хувьд бол эрсдэл маш өндөр шүү дээ. Дэлхийд дахинд одоо цар тахал том уу тарган тахал хоёр л ерөнхийдөө дэлхийд дахинд бол цар тахал үүсгдэг. Хамгийн коронавигоор халдвар авсан хүмүүсийн нас баралтын түвшин одоо 2.1 хэд байгаа шүү дээ. Зарим янз бүр орон болгоно. Гэтэл тарган тахлыг бол 4.9 гэж үздэг дэлхийд дахинд. Тэгэхээр өндөр нас баралттай маш одоо аюултай өвчин гэдгийг бол манай ард нийт алхам тутамдаа одоо анхаарч явах хэрэгтэй. Тарган тахал нь хойд Африк, ойрогт оронтой улс орнуудад 500-аад оны үед анх гарч 100 гаруй сая хүн нас барж байсан бол 14-р зууны үед Аз, Африк, Европын улс орнуудад гарч 60 гаруй сая хүн амиа алдаж байжээ. Хар хөвөл хэмээн түүхэнд өвчгдсэн энэ өвчний хор хөнөөл одоо хэр аюултай хэвээр гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас сануулдаг юм байна.
Хөтөлбөрийн нисэгтээ бид автозамын нөхцөл байдалтай холбоотой багц сурвалжлагыг үзүүлэх гэж байна. Хөвсгөл аймагт сүүлийн 19 жил ороогүй ширүүн аадар бороо орлоо. Энэ борооны улмаас Хөвсгөл хатгал чиглэлийн автозам сэтэрсэн, аймгийн төвийн ус зайлуулах хоолой цөмөрч эвдрэн олон айл усанд автсан байна. Мөн хүчтэй борооны улмаас эрчим хүч 9 цаг орчим тасарчээ. За аймгийн онцгой комиссаас шуурхай арга хэмжээ авч ажиллан өнөө өглөөний 6 цагаас үерт автсан 1 болон 13 дугаар багт хурсан үерийн ус зайлуулах мөн үерийн далан барих ажил хийгдэж байна. Одоогоор ямар хэмжээний хохирол гарсан тодорхойгүй байгаа. Аймгийн онцгой комиссаас хохирлын хэмжээг тогтоох ажлын хэсэг гарган ажиллаж байна. 2-3 дугаар орооноос наашигаа ус нь урсаад. Хатгалын чиглэлд гарах зам болон урагшаа хилэн төхөөр урд чиглэлд гарах зам дээр 2 зам үерийн ус нь сэтэлсэн байгаа. Тэгээ энэ дээр бол замын хөдөлгөөнд үйл ажиллагаатай холбоотой мөн хатгал мөрөнгийн чиглэлийн зам дээр бас нэлээд олон замууд дээр үерийн ус давж гарсан байгаа. Үүнтэй холбоотой зорчих хэргийн хэсгийн бас аюул байдалтай холбоотойгоор хатгалаас мөрөн чиглэлийн зорчих хөдөлгөөнийг өчигдөр орой 22 цагаас өнөө өглөөний 10 цаг хүртэл бас зогсоосон. Ингээд өнөөдөр бол хөдөлгөөн бүрэн нээлттэй явагдаж байна. Дөнгөж сая үзүүлсэн сурвалжлагатай холбогдуулаад бид тээврийн цагдаагийн албанаас тодруулга авлаа. Зочинтой студид сэтгүүлч Батбаяр ярилцах болно. Орой мэнд үзэгчтэй цагийн урд хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж байна. Энэ удаагийн зочны ярилцлагатаа бид тээврийн цагдаагийн албаны урдчлан сэргийлэх хилцээний дарга цагдаагийн хошууч энх болдыг урьж ирүүлээд байна. Тэгэхээр ойр үед бол нийт нутгаар усрахаг бороо орж байна л да. Үүнтэй холбоотойгоор зарим улсын чанартай орон нутгийн чанартай автозамууд эвдэрч байна. Үүнээс болж бас хөдөлгөөн саатж байна гэсэн ийм мэдээллүүд байгаа. Тэгэхээр яг аль зам дээр нөхцөл байдал ямар хөө байгаа талаар та тодорхой мэдээлэл өгч. За баярлалаа. За тэгэхээр ер нь төвийн хэсгүүд болон баруун аймагуудын нутгаар усрахаг бороо бол нэлээдгүй орж байна. Одоо өнөөдөр бас увс бол бас нэлээдгүй бороотой байна гэсэн мэдээллийг увсын замын стагийн тасгаас бол ирүүлсэн байна. За эвдрэлтэй замын тухайд өчигдөр буюу 2020 оны 7 сарын 13-ны өдөр Хөвсгөл аймагаас хатгал чиглэл рүү явах замын мөрөн сумаас хатгал чиглэлдээ 4 км дээр бол зам сэтэрч нэлээдгүй эвдрэл гэмтэл гарсан. За мөн Аранга аймагт бол бас өчигдөр орсон борооны улмаас 9 тасаргаагаас хар хайрын сумын чиглэлд явах Улаанбаатар хотоос 333-34 км дээр бол бас 50 орчим метр газрын зорчих хэсэг бол бас үерийн усны улмаас эдвдэж хууларсан. За мөн энэ замыг бол бас тасгаар Аранга аймгийн автозамын хариуцсан байгууллага ажиллаж байна. Мөн иргэдийг бол бас аюулгүй саадгүй нэвтрүүлэх зорилгоор төр зам гарган тухайн замаар бол бас нэвтрүүлэх үйл ажиллагааг бол хийгээд бол ажиллаж байна. Ерөнхийдөө урагшаа говийн болон Хинти Сүхбаатар чиглэлийн автозамын хувьд бол бас эвдрэл гайгүй. Гэхдээ зүүн аймагуудад чиглэлд явдаг зам дээр бол Улаанбаатар хотоос 100 км буюу Эрдэнэ сумын нутагт бол бас нэлээдгүй үерийн усны улмаас замын зорчих хэсэг бас бохирдсон, шороо чулуу хад тасгаад орж ирсэн ийм бас хүндрэл бэрхшээлүүд байгаа талаар бол бас нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллагаас мэдээлэл ирүүлж байна. Жилийн үдид бол орон нутгаас Улаанбаатарын чиглэлд автозамын хөдөлгөөний ачаал нэмэгддэг шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр тээврийн цагдаагийн албанаас ямар арга хэмжээ авч ажиллаж байна? За өнөөдрийн авсан мэдээлэлээр бол Аранга, Өөрөнгө аймагуудаар бас Эрдэнэ хотуудаар хотын чиглэлдээ явж байгаа хөдөлгөөний ачаал бол нэмэгдээд эхэллээ гэсэн мэдээлэл бол өгсөн. Тэгэхээр эдгээр хүмүүс 15-ны өдөр буюу маргааш та ингээд хот руу орж ирэхээр бол бас ингээд нийслэл хот руу чиглэсэн хөдөлгөөний ачаал бол нэмэгдэж байгаа. Энэ үед бас жолооч нар цаг нараа зөв тооцоолох хэрэгтэй байна. Ажил төрөлтөө байгаа бол та аль болох боломжтой цаг хугацаанд хот руу гарах. За шөнө өрөөний цагаар бол бас өөрсдөө эрсдэлд оруулаад гэдэг юм уу замын гадаргуу хэсэг нэлээдгүй эвдрэлтэй байгаа учраас аль болох шөнө өрөөний цагаар зорчихгүй байх. За зайлшгүй зорчих шаардлага гарвал тээврийн хэрэгслийнхээ гэрэлтүүлэх хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангаж тухайн зам чи магадгүй таныг наадмын өмнөх өдөр хотоос гарч явах чинь эвдэрлэгөө саадгүй байсан байж магадгүй. Түүнээс хойш бас нүргэжлсэн борооны улмаас нөгөө сайхан эвдэрлэггүй байсан зам чи эргээд буцах замд чи ямар нэгэн байдлаар эвдэрлэг гэмтэл гас гинтийн энэ үер усны аюулаас болоод гарцсан байх вэ. Тэгэхээр энэ бүх зүйл дээр хамгийн гол маш хянуур хөдөлгөөнийхөө аюулгүй байдлыг сонгож хурдаа зөв тохируулж явах бол ийм зайлшгүй шаардлагатай байна. Энэ жилийн тухайд бас баяр наадмын өдрүүдэд харамсалтай мэдээнүүд араараасаа гарч байна. Олон ч автомасл боллоо. Олон хүний аим өргөдөх шиг боллоо. Энэ тал дээр юу нийт хичнээн хүн автослоос олж нас орчод байна. Үүний гол шалтгаан юу болж? 2020 оны 7 сарын 9-өөс 13-ны өдрүүдэд улсын хэмжээнд 20 хүний амнаас зам тээр ослергийн улмаас хохирсон байна. Нөгөө л
хайхрамжгүй жолоочийн буруутай үйл ажиллагаанаас болж амнаас эрүүл мэндээр хохирсон. За энэ 20 хүний нэг тохиолдол нь нийслэл хотод үлдсэн 19 тохиолдол нь хөдөө орон нутагт бол бүртгэгдсэн байна. За налах дүүрэгт явган зорчигч зам хөндлөн гарч явж байгаад автомашин даригдаж амнаас нь хохирсон бол үлдсэн 19 тохиолдлын одоо 15 тохиолдол нь зорчигч байсан байна. Тэгэхээр нөгөө тээврийн хэрэгслийн жолоочдоо найдаал хажууд нь унтаж амраад ингээд явж идэг. Гэтэл тэр нөгөө найдваргүй жолооч маань үүргэлээд гэдэг юм уу хурд хэтрүүлээд орсгол сөрснөөсөө болоод онхолт хэлбэрээр одоо хөдөө орон нутагт энэ одоо тохиолдлууд бол гарсан байна. Автомашин гэдэг зүйл онхолдохын тулд мэдээж маш их одоо өндөр хурдтай явсан байх хэрэгтэй. Дээрээс нь тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдал маш их нөлөөлдөг. Явж байгаа дугуй буудаад ингээд гинт жолоодлого алдагдаад ингээд онхолтчлоо гэдээ бас ард иргэд маань маш их одоо жолооч нар ярьдаг. Тэгэхээр дугуй ер нь яагаад бууддаг юм бэ гэдгийг та бүхэндээ хэлэхэд автомашины дугуй гэдэг зүйл бол өөрөө үйлдвэрээс тогтоосон тодорхой хэмжээний даацтай байдаг. Тэгэхээр энэ даац ямар тохиолдолд хэтэрдэг вэ гэхээр нөгөө суудлын тооноос олон хүн суулгасан. За тээврийн хэрэгслийн зориултын одоо ачаа бараа ачих хэвээр багаж хэсгээс өөр газар одоо тээврийн хэрэгслийнхаа бүхээг дээр ачаа нэмэлтээр суйрлуулад ачаа ачаад хүн тээвэр хэтрүүлээд явж байгаа энэ тохиолдолд нөгөө дугуйны маань даац хэтэрсэн явж байгаа. Ингээд гинтийн одоо нөгөө халалтаас гэдэг юм уу, замын эвдэрлээс гэдэг юм уу зарим тохиолдолд өөрөө ч гэсэн дугуй гинт одоо задарч бууддаг. Тэгээ энэ үедээ нөгөө жолооч мэдээж хурд багтаа явсан бол зогсох боломжтой. Гэсэн үедээ боловч өвнийгөө тооцоолоогүй хүн тээвэр хэтрүүлсэн. Тэгээд нөгөө улирал цагийн гарын нөхцөл тохироогүй дугуйтай ингэж явж байгаад гинт дугуй буудах үед нөгөө автомашин холддог. Яг энэ байдлаар одоо бас энэ саяны баярын өдрүүдэд гарсан ослуудын дийл бас нэлээдгүй хувь нь бол бас иймэрхүү тайлбар бол бас жолооч нараас өгсөн байлаа. Хэдийгээр одоо баярын наадмын өдрөөр 5 хоног амарж байгаа гэд аяллаар явцсан гэдэг тэр хүмүүс маань өөрсдөө бодож байгаа боловч гэрээсээ хол 5 хоног явахаар хүний бие маш их ядардаг. Ингээд энэ ядарсан ядаргаатай үедээ одоо автомашинлуудад хот руу яарч явж байгаад үүргэлэх хэлбэрээр урсгал сүрж өөдөөс явж исэн мөрөөрөө яваа хүнийг одоо очиж мөргөх гэдэг юм уу. Ийм эрсдлүүд бол бас байна. Тэгэхээр энэ зүйлүүд дээр та бүхэн маргааш өрөөдөө хот руу гарах гэж байгаа өнөөдөр эртхэн шиг унтаж амраад алжаалаад тайлаад тэгээд аюулгүй байдлаа хангаж хөдөлгөөнд оролцоорой гэдгийг бол бас хэлье. За баярлалаа танд. Цагийн урт мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Автозамын эвдрэл хөдөлгөөн хязгаарлагдж байгаа нөхцөл байдлуудаас гадна ойрын өдрүүдэд орон нутагт зам тээврийн ослын тоо нэмэгдэж байна. Иймээс жолооч нарыг эмийн сан ослын гурвалжин галын хор зэргийг хангаж хөдөлгөөнд оролцохыг тээврийн цагдаагийн албанаас анхааруулж байна. Галын хор эмийн сан гурвалжин байгаа юу? За та тэрийг надад шалгуулно. Өөрийнхөө эрүүл мэнд амнаас хамгаалж л байна шүү дээ. Яа шүү дээ. Та өөрөө одоо галын хор дууссан байсныг мэдсэн үү? Энэ барьж та анзаараагүй явсан юм. Сүүл 5 сар 6 сар давсан юм байна. Энийг одоо соёлоо та. Галын хорны шиг хугацаа дуусч байгаа байхгүй юу? Анх 2016 оны 9 сарын 6 гэж байгааз. Тийм байна. Энэ 2019 оны 9 сарын 5 гэж байна тийм үү? Аюулгүй байдлаа үндэснээс бүгдээрээ хэрэгтэй л дээ. Тэгээ энэ нөгөө нэг хамгийн гол нь машин аваад удаагүй байгаа нэг 2 3 онжоо болохоор тэгээд бүгдийг энэ юу яаж хэмжээгүй л байж байна. Хамгийн гол нь нийслэл хотоос гарч байгаа жолооч нар маань тээврийн хэрэгслийн техникийн бүрэн бүтэн байдлыг нэгт хангах хэрэгтэй. За хоёр дахь юм бол тээврийн хэрэгсэл зайлшгүй одоо авч явах дагалдах хэрэгслүүд тийм ээ. Галын хор, эмийн сан, ослын гурвалжин байх хэрэгтэй. Жолооч нар маань зорчих хэсгийг бүрэн чөлөөлөөгүй түр зогсолт хийсний улмаас түүнийг тойрч гарах гэж байгаа юу? Эсвэл бол үзэгдэх одоо орчин халахлагдсан зам тээврийн хэрэгслээ зогсоосны улмаас мөргөж байгаа одоо ослааврууд нэлээдгүй гарч байгаа. Одоо өсрэг борооны улмаас нэлээдгүй авцсан өдөрсөн улмаас бүгдийн цэцрүүлж амжаагүй иймд хурдыг тохируулаад одоо тухайн автозамууд дээр жолоочтой зорчигч нар маань дараах шаардлагуудыг тавих ёстой байгаа маа. Хурдаа хэтрүүлж гинэ. Мөн жолооч маань одоо тээврээс жолоодох үедээ уцаар оролж гинэ. Мөн олон хоногийн зугаалгын үед жолооч маань ядарч юу. Ядарсан бол тээврээслийг зогсохдоо одоо хүүн дээр гүйц тээврээслийг гаргаж зогсоогоод зорчих хэсгийг чөлөөлж гинэ гэдэг үд дээр анхаарал шаардлагыг тавих ёстой юм аа. Замын хөдөлгөөний дүрмд заасны дагуу ослын гурвалжинг ашиглах даан автомашин ирэх зүгт суурин газарт 15 м, суурин газрын гаднах замд 30 м, үргэлжилсэн замд 50 м-ээс багагүй зайд байрлуулдаг юм байна. За тэгвэл Баян-Хонгор аймгийн тээврийн цагдаагийн албанаас жолооч нарын хандлагыг өөрчлөх зорилгоор яарад яахав дэ аяныг эхлүүлсэн байна. Энэ хүрээнд орон нутгийн замд зорчих автомашинуудад хяналт шалгалт хийж байна. Мөн жолооч нарт сэрэмжлүүлэг өгч зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулж эхэлжээ. Зуны өрн дулаан цаг ирж амралт зугаалга эхэлсэнтэй холбогдуулан иргэдийн Улаанбаатар хотоос хөдөө орон нутаг руу зорчих хөдөлгөөн нэмэгдсэн байна. Тиймээс жолоочийн хариуцлагыг дээшлүүлэх хөдөлгөөнд оролцох зөв дадал хандлагыг бий болгох зорилгоор яарад яахав дэ аяныг зохион байгуулж эхэлжээ.
За уг арга хэмжээний хүрээнд яарад яах вэ гэсэн одоо туг дацгийг тээврээс байрлуулж эргэж жолооч нарыг уриалж ийн. Баяр наадмын өдрийг тохиолдуулаад эргэж жолооч нарыг бас зөв соёлтой байлгах үүднээс одоо хогийн уутыг бэлтгэж, хогийн уутыг одоо тээврээслийн арын хэсэгт байрлуулах зорилтоор бэлтгэн гаргаж уутан дээр бол яарад яах вэ гэсэн хаяг логог ингэж уриалсан, иргэдийг уриалсан энэ логог хадаж жолооч нартаа сэрэмжлүүлэг анхааруулгыг хүргэн ажиллаж байна. Цагдаагийн байгууллагын хар цагийн судалгаагаар аль аймагт зам тээврийн осол ихэвчлэн гарч хүний амнаас эрүүл мэнд тохирч байгааг тогтоодгоо. Энэ судалгаагаар Баян Үлгий, Баян Онгор, Төвөө аймагт замын осол 2 дахин нэмэгдсэн байна. Авто тээврийн ослын 70% нь хөдөө орон нутгийн замд болдог. Тиймээс хол замд гарахдаа хурдаа тааруулж явах, тээврийн хэрэгслийн аюулгүй байдлаа хангахыг тээврийн цагдаагийн албанаас анхааруулж байна. Орон нутгийг зорих иргэдийн хөдөлгөөн нэмэгдэж байгаатай холбогдуулаад үргэлжлүүлээд үзэгчид та бүхэнд ойрын өдрүүдийн цагаагаар мэдээллийг танилцуулъя. Цагийн байгууллагын ирүүлсэн мэдээллээр бол өчигдрөөс эхлээд хөвсгөлийн уулсаас ихтэй үүр, хинтийн нурууны баруун хажуугийн хараа, ерөө, туул, зүүн хажуугийн барах, балж, хангай нурууны өврийн байдраг, таац, завхан болон сэлэнг мөрөн орхон голын адгаар усны түвшин өмнөх өдрийнхөөс 10-аас 45 см нэмэгдсэн байна. Туул, сүгнэгэр, ерөө, хэрлэн, түргэн, ховд зэрэг гол үерийн түвшинг 5-аас 50 см даван хүчтэй үерлэж байна. Цаашдаа туул гол, алтан булаг, ерөө гол, дулаан хаан сум орчимд усны түвшин 20-45 см нэмэгдэж, үерийн түвшинг 30 см орчим даван үерлэх төлөвтэй байна. Иймд дээр дурдсан голуудын сав дагуу суурьшиж нутагшж байгаа иргэд аж ахуй нэгж аялаж зугаалж яваа хүмүүсийг үерийн аюулаас сэрэмжтэй байхыг онцгой байдлын байгууллагаас анхааруулж байна. Хөтөлбөрийг сонгон үзэж байгаад баярлалаа. Маргаашнаас хүүхдийн цуслан ажиллаж эхлэх гэж байна. Цуслангийн үйл ажиллагааг нээх шийдвэр гарсантай холбоотойгоор нийслэлийн хэмжээнд 14 цуслан ажиллах зөвшөөрөл хүссэн байна. Энэ 100 ажиллах цуслангуудад мэрэгжлийн хүмүүс хяналт шалгалт хийж COVID-19 цар тахлын түр журмыг дагаж мөрдөх шаардлагатайг улсын онцгой комиссоос анхааруулж ажиллаж байгаа юм байна. COVID-19 цар тахлын үед хүүхдийн цуслан ажиллах журмын дагуу үйл ажиллагаагаа эхлүүлсэн цуслангууд ариутгал халдваргүй живэлт хийж хүн хоорондын зааг баримтлан ажиллах ёстой юм а. Цуслангууд нэг ээлжиндээ 40-оос дээш хүүхэд авахгүй, нэг өрөөнд 5-аас дээш хүүхэд байхгүй байхаар шийдвэрлэжээ. Мөн нийтийн хоолны газарт амрагч хүүхдийг орохыг хориглож, өрөөнд нь хоолыг нь зөөж өгөх шаардлагыг тавьсан байна. Мөн ой модонд аялах, гол устай ойр тоглох, мал амьтанд хүрэхгүй байхыг анхааруулж хориглосон байна. Олон нийтийг хамарсан цуслангийн нээлт, таалт, бүжиг гэх мэт ажлыг зохион байгуулахгүй юм а. Цусланд амрах гэж ирж байгаа хүүхдүүдийг хүлээж авахаас ахуулаад алдрам гал аюулгүй байдлынх нь дэглэмийг мөрдүүлээд эхлэх юм байна. За хүүхдүүдийг автобусанд суулгахаас ахуулаад за масктай байна. За цусланд олон нийтийн одоо яг бүлэгмийн үйл ажиллагаа зохион байгуул. За тэгээ бүх хүүхдүүдийг хамарсан үйл ажиллагаа зохион байгуул масктай байна те. За зөвхөн бүлэг дээрх үйл ажиллагаануудад болохоор одоо маск оролцох байдлаар гэдэг ч юм уу иймэрхүү байдлаар бас зохион байгуулалтуудыг бас хангаж ажиллана. Мэргэжлийн хүмүүс хүүхдийн биеийн байдалд байнга хяналт тавьж халууныг нь үзнэ. С жигтэй тохиолдолд гарвал төр тусгаарлах байр бэлтгэх шаардлагатай өрөөнд байрлах ор хоорондын зайг 1-ээс 1.5 метрт байрлуулах юм а. За ээлж хооронд өмнө одоо жилүүдэд болохоор ээлж буугаал тэр өдөртөө дараагийн ээлжээ авдаг гэсэн бол одоо энэ явж байгаа ээлжүүдийг болохоор дундаа 1 хоногийн засварлагатай байгаа. Энэ хугацаанд нь бол заавал цуслангаа одоо бүрэн ариутгах халдваргүйжил хийлгэсний дараа дараагийн ээлжийг авдаг юмгүй зохион байгуулалтыг бас хийхээр ажиллаж байгаа. Цуслангуудын үн өмнөх жилийнхээс өсөөгүй харцангуй тогтвортой байна. Хүүхдийн цусланд амрах хүүхдийг онлайнаар бүртгэж эхэлсэн. Бүртгүүлсэн хүүхэд заавал эмчийн үзлэгт орсон байх шаардлагатай юм. Мөн холбогдох байгууллагууд хүүхдийн аюулгүй байдалд хяналт тавин ажиллах юм байна. Spotify.
Монгол зохиолчийн бүтээлийг дэлхийн хөгжмийн зах зээлд албан ёсоор борлуулж эхэлсэн сайхан мэдээллээр хөтөлбөрөөр үргэлжлүүлье. Энэ сарын 10-ны өдрөөс Spotify, iTunes, Amazon Music, Amazon SoundCloud зэрэг дэлхийн шилдэг порталуудад уг бүтээлүүдийг байршуулжээ. Хөгжмийн зохиолч Үлзий Баяр Чингисийн хүүхдүүд киноны хөгжмөөрөө 2018 онд Сочид болсон кино наадмаас шилдэг хөгжмийн зохиолч, киноны шилдэг хөгжим гэсэн хоёр төрөлд шагнал хүртэж байсан юм а. Яг энэ бүтээлийг 2 жилийн өмнөөс Английн Plaza Mayor нэртэй хөгжмийн борлуулалтын компани олон улсад гаргах санал тавьж байжээ. Харин олон улсын зохиогчийн бүх эрх зүйн асуудлыг шийдвэрлсэний дараа энэхүү үндэсний баяр наадамтай зэрэгцсэн Монгол зохиолчийн бүтээл дэлхийн зах зээлд албан ёсоор борлуулагдаж эхэллээ. Нийт 40 минут үргэлжлэх энэ бүтээлийг дэлхийн топ портлуудаас сонсох боломжтой юм а. Amazon, Цагийн, тэгэл энэ YouTube, SoundCloud тэгэл энэ хөгжмийн том борлуулалт болон юуны дуу, дүрс, видеоны том юг хариуцсан тийм компани. Тэгэл нөгөө гэрээ одоо контракт нь бол яг л нөгөө журмынхаа дагуу яваал. Тэгээ би хөгжмөөд ясан шилжүүлсэн. Тэгээд тэд нөгөө бүх юуг нь судлаад дууралт юуг нь хангад юм. Тэгээ сая 7 сарын 10-нд яг бүх юугаар борлуулж эхэллээ гэсэн юм надад мэдгдсэн. Одоо цагийн энэ урдан морины тухай урдан морины одоо тэр унаач хүүхдүүдийн сэтгэл зүй тэдэнд тохиолж байгаа явдлын тухай илүү тэг дүрслэхийг зорьсон тийм хөгжим байна. Тэрээр киноны хөгжмөөр дамжуулан үндэсний урлагийг дэлхийд дахин сурталчлах боломж олгосон. Ялангуяа морин хуур, цуур, хөөмий, уртын дууны элементүүдийг түлхүү шингээсэн нь гадных нь сонирн байсан болов уу гэж хэлж байлаа. Ерөнхийдөө манай Монголд ерөөсөө яг энэ язгуур талаал барьж авбал дэлхийд сонин содон тэдний чихийг дэлдэлэх чадна гэдэг бол угаасаа ойлгомжтой. Одоо хүү амтлагч байна. Одоо тэгэл ер нь манай өмнөх одоо үеийнхний төрөвсөн бүтээлүүд энэ төр одоо Шаргуун 2 дугаар симфони гэхэд л хуучин зөвлөлт холбоот улсад очиод бас маш өндөр амжилт үзүүлж ирсэн. Энэ бол ерөөсөө цэвэр энэ уртын дуу язгуур урлагийн элементүүдийг шингээж авах гэсэн тэр хөгжмөл дэлхийд маш сонин содон байна л гэсэн. Түүний бүтээл Монголын уран бүтээлчид зөвхөн Монголдо байхаа болж дэлхийн тавцанд гарч эхэлсний бас нэгэн жишээ болж байна. Монголын ардын язгуур урлаг дэлхийд гайхагдаж чадахын нэг баталгаа. Дэлхийд дахин Монголыг Чингисийн гих ганц өнцгөөс илүүтэй харж байсан бол одоо ардын урлагийг гайхан биширч тэр талаас нь харах боломжтой боллоо. Үүний нэг жишээ бол Чингисийн хүүхдүүд киноны хөгжим болж байна. Үргэлжлүүлээд бид цохиур хөгжимчин дууллыг онцолж байна. Тэрээр хүмүүсийн зүгээр нэг хог хаягдал гэж хардаг зүйлсийг ашиглаад цохиур хөгжим уралдаг юм байна. Тодруулах юм бол усны хувийн шугам хоолой гэд хүмүүсийн маш сайн мэддэг зүйлсээр хөгжмийн зэмсэг бүтээдэг юм байна. Дуулал 12 настайгаас эхлэн цохиур хөгжмөөр хичээллэж эхэлжээ. Өвөрмөц сонирхолтой санагдсан зүйл тааруул тогшиж үзээд оролдоод явдаг. Аливаа бит болгон бүтцээсээ хамаарат өөр аваа чимээ гаргадаг. Тэдгээрийн зохицлыг олж хоршуулж чадвал хөгжим болно гэж ярьлаа. Мэддэг хэрэгсэл одоо зарим хүний хог болоод хаягдсан. Машины одоо хэрэггүй болсон дугуй. Тэгээд салхины хоолой тиймэрхүү юмнууд яг ашигласан байна. Миний аюу сонирхол бас тийм байдаг байхгүй юу гэхээр хөгжмөөр яг хүний сэтгэл зүйдийг хэрхэн нөлөөлж чаддаг вэ гэдэг зүйлийг би бас ойр аягүй судалж байгаа сонирхож байгаа. Тэгэхээр тэр тал руу бас уран бүтээл цаашдаа хий гэсэн тийм зорилго өгдөг тавьсан байгаа. Түүний хөгжим дотроос онцлог хөгжим бол гар бөмбөр. Энэ хөгжим манай улсад хоёр байдгийн нэгийг тэрээр тоглож байна. Хөгжмийн зэмсгийн нүх бүр хөхтэй. Тэр ч утгаараа тоглоход маш нарийн мэдрэмжийг шаарддаг байна. Энэ хөгжим болохоор яг нэг Европоос гаралтай hand drum гэдэг нэртэй хөгжим байгаа. Тэгээ үүсэд бас нэг удаагүй байгаа. 2001 онд анх бас үүсэж өгсөн нэг тийм хөгжим зэмсэг байгаа. Би энэ хөгжмийг бас аягүй сонирн байдлаар надад ирсэн юм аа. Ерөөс энэ хөгжмийг авна гэж төсөөлөг байсан чинь аягүй гинтийн одоо ийм хөгжимтэй болсон байгаа. Тэгээд цаашдаа яг энэгээр бас уран бүтээл бас хийгээд явах зорилготой байгаа.
Цохир хөгжмийн 200 гаруй төрөл байдаг. Харин манай улсад 40 гаруй төрөл байна. Цохир хөгжмийн үүсэл маш урт түүхтэй, ахуйн хэрэглээний мод, яс, чулуу гэд олон сонирхолтой зүйлсээр хөгжмийн зэмсэг хийж түүгээр тоглож хөгжүүлж ирсэн байна. Хүн дэрэгдээ байгаа боломж бололцоог олж харуулж чадхал юм бол авьяасаа өнгөлж хөгжүүлж болдгийг цохир хөгжимчин дуулал харуулж байна. Өглөө бүр 6 цаг 30 минутад үүдээ нээдэг өглөөний номын сан ажилдаг болжээ. Монголын хамгийн анхны бие даасан хувийн номын санг санаачлагч Солонго өөрийн уншиж байсан 100 гаруй номороо номын сангийнхаа үйл ажиллагаа эхэлж байсан байна. Анх 10 гаруйхан уншигчтай байсан бол одоо уншигчдын тоо 500-д хүрч 2 салбартай болжээ. Өглөөний номын санг үүсгэн байгуулсан Солонго анх 12 настайдаа Монте Кристо гүн номыг унснаас хойш номдод дурлжээ. Өглөө грекнийгээ унтаж байхад номоо шимтэн уншдаг байж. Учир нь өглөө нам гүм орчинтой. Номын сантай болохыг багасаа тэр хүсдэг байсан байна. Түүний энэ мөрөөдлийг Швед улсыг хэдийнэ бий болгосон байхыг 2015 онд өөрийн биеэр очиж үзсэн байна. Эх орондоо ирээд номын сангаа байгуулах гарц шийдлийг хайж эхэлсэн. Ингээд өнгөрсөн 10 дугаар сард өглөөний номын сангаан нээсэн байна. Анх болвол тэгтээ би нэг ийм өндөр хандлт авна гэж үрсэн мэдээгүй л дээ. Ингээд маш их дутагдчихсан юм билээ. Хүмүүсийн одоо залуучуудын маань өөрсдийнх нь хүслээр амьдардаг номын сан байхгүй юу? Тийм тэгэхээр нөгөө үндсэн ажлаасаа гадуур ингэж хийж байгаа болохоор энэ номын сан зүгээр амьтай гэж хэлж болно. Тэгээд өдөр болгон номын санч нар маань бас сайн дурын ажилчид байдаг. 7 хоногийн нэг өдөр Хүмүүс сурагч оюутан байх үедээ ном их уншдаг байсан ч ажилд орохороо ном унших дадал хөвшлэн орхидог. Тэгвэл ном унших хөвшлийг өглөөний уншлах хийснээр эргүүлэн сэргээх боломжтойг Солонго хэлж байна. Хурдтай хөгжиж яваа өнөөгийн нийгэмд боломжтой олдвол өөрийгөө мэдлэг боловсрлоор тэтгэж байх орчныг ашиглахыг залуучууд зорддог болжээ. Өглөөнөөс орой хүртэл аягүй завгүй ажилтай байсан. Тэгээд ном унших ерөөсөө цаг гардаггүй байсан. Тэгээд яг энэ номын сан өглөө эрт нэгддэг надад маш хэрэгтэй байсан. Ажил явахаас өмнө өглөө эрт ингээд номын сандаа суугаад ном унших цагийг өөртөө гаргаж байгаа. Номын сан гэдэг бол хүмүүсийн амьдардаг уулздаг газар болж, мөн хүмүүсийн бүтээлч сэтгхүйг дэмждэг төв болсон гэж салбарынхан үзэж байна. Харин өглөөний номын сан шиг сайн дурын номын санг дэмжих, хөгжүүлэхэд дэмжлэг өгүүлэгдэж байгааг ярьлаа. Номын сангаа цааш нь авч явах хөрөнгө санхүү байрны асуудал нь жоохон хүнд байд юм шиг байлаа. Яг энэ дээр бол одоо манай тэр иргэд одоо аж ахуйн нэгж байгууллагууд одоо тэр хүмүүст бол маш сайн одоо дэмжлэг үзүүлэх шаардлагатай болов гэж одоо миний хувьд бол хардаг. Яг гадаад улс орнуудыг харж байхад бол тэр хувийн уншлагын газрууд, нийтийн номын сангуудаа бол тухайн улс орны иргэдэн тэр аж ахуйн нэгж бизнес эрхлэгчд нь бол маш сайн ингээд дэмжиж явж байдаг. Эннийхээ хүчинд бол тухайн улс орн бол өөрөө мэдлэг мэдээлэлтэй байж нийгмийн цаашаа илүү тийм сайхан зохицолсон тийм нийгэм бүтээдэг юм байна гэж одоо бид хүн харж дүгнэлт хийсэн байгаа. Бид мэдээллийг хүссэн сувгаараа авч байгаа ч мэдлэгээр сангаж байгааг номын санч хэлж байна. Үүнийг шийдэхэд залуус чадлаараа хичээн ажиллаж байна. Тэдний энэ хичээл зүтгэлд дэмжлэг хэрэгтэй юм а. Хөтөлбөр гадаад мэдээгээр үргэлжилж байна. 2 дугаар студид орчуулагч редактор Энх Хамглан ажиллаж байна. Баярлалаа оройн төргийн үзэгчтэй. Тэгэхээр гадаад мэдээнийхээ эхний хэсэгт дэлхийн нийтэд харахад байгаа цар тахалтай холбоотой сүүлийн мэдээлэлээс танилцуулъя. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цар тахлын нөхцөл байдалтай холбоотой ээлжид хурлаа Женев хотно хийлээ. За тус байгууллагаас цар тахлын дэгдэлтийн улмаас хүндрэлтэн ойрон ирээдүйд амьдралын хэвийн горонд шилжин орох боломжгүй бас ийм одоо хүнд цаг үе нөхцөл байдал үүснэг мэдэгдэж байна. Сүүлийн 5 өдрийн доторлоход дэлхийн хэмжээнд 1 сая хүн коронавирусын халдвар авч 6 сарын хугацаанд хагас сая хүн энэ цар тахлын улмаас амь насаа алдсан байна. Маш олон орн цар тахалтай тэмцэхэд буруу чиг шугам баримталж байна. Үүний оронд улс орнууд нэгдэж бүх зүйлийг нэг дор төвлөрүүлсэн урт хугацааны стратеги боловсруулж ажиллах нь илүү үр дүнтэй гэж үзэж байна. Мөн ард иргэд зайнаас харилцах амны хаалт тогтмол зүүх зэрэг цар тахлаас өрчлөн сэргийлэх зөвлөмжүүдийг дагаж мөрдөх нь их чухал байна. Хэрвээ эдгээр дүрмүүдийг дагаж мөрдөхгүй тохиолдолд байдал уламд ордох болно гэдгийг анхаарах хэрэгтэй юм а. Өнөөдрийн байдлаар дэлхийн хэмжээнд цар тахлын нийт тохиолдол 13 саяд
хүрсний 80% нь 10 оронд, за үүний 50% нь зөвхөн 2 улсад буюу Америк нэгдсэн улс болон Бразил улсад тус бүртгэгдсэн байна. Өөрөөр хэлэх юм бол халдварын тархалт хамгийн өндөрт тооцогдож байгаа Америк нэгдсэн улсад л ихэд 100 хүн тутмын нэг нь энэ вирусын халдварыг авчээ. За иймд Америк нэгдсэн улсын ихэнх мужи эдийн засгаа сэргээх үйл ажиллагаагаа хойшлуулж хөл хорионы дэглэмээ эргээд сэргээж үйлчлэгээний газрууд хаалга барьж байна. За мөн Төв Азийн орнуудад коронавирусын дэгдэлт бас нэмэгдэх хандлагатай болж ирж байна. За тухайлх юм бол цар тахлын дэгдэлт үндсэндээ буурлаа гэж хөл хорионы дэглэмээ сулруулад байсан. Казахстан улсад л ихэд энэ сарын эхнээс коронавирусын шин тохиолдол огцсон нэмэгдсэнтэй холбогдуулаад хөл хорионы дэглэмээ сэргээгээд байсан. За тэгвэл Казахстан улсад тогтоосон хөл хорионы хугацааг дахин 2-7 хоногор сунгаж энэ сарыг сүүлч хүртэл хязгаарлалтын дэглэм үргэлжлэхээр болж байна. За Казахстаны эрүүл мэндийн яамнаас мэдээлж байгаагаар тус улсад нийтдээ 60 орчим мянган тохиолдол бүртгэгдэж 375 хүн нас барсан байна. За үүнээс 35 мянган хүн эдгэрч хэмлэгээс гарсан. За мөн цар тахлын голомтыг илрүүлэх, иргэдээ халдвараас урьдчилан сэргийлэхийн тулд вирус илрүүлгийн шинжилгээний тоог нэмэгдүүлэх чиглэлд бас илүүтэй анхаарч ажиллаж байна. Тухайлх юм бол тус улсын эрүүл мэндийн яам нэг өдөрт 35 мянган хүнд вирус илрүүлгийн шинжилгээ хийхээр зорж байна. За одоогийн байдлаар тус улсын хувьд 1.5 сая иргэнд вирус илрүүлгийн шинжилгээг хийгээд байна. Орос улбаны улс олон улсын нислэгүүдээс сэргээх эхний ээлжийн алхмуудыг хийж хэрэгжүүлж байна. За тус улсын агаарын тээврийн агентлагаас энэ сарын 15-ны өдрөөс эхлээд зарим нислэгүүдээс сэргэж магадгүй байгаа талаар мэдээллээ. Оросын засгийн газрын харьяа хэрэглэгчийн аюулгүй байдлыг хамгаалах байгууллага эхний ээлжинд агаарын хилээ нээж болох дэлхийн 15 улсын жагсаалтыг гаргаж тээврийн яам болоод холбооны агаарын тээврийн агентлагуудаа хүргүүлээд байна. Оросын хэрэглэгчийн аюулгүй байдлыг хамгаалах байгууллага цар тахлын нөхцөл байдал нь аюулгүй байдлын шалгуур үзүүлэлтүүдийг хангаж байгаа гэсэн үнэлгээг гаргаж, жагсаалтанд манай улс болоод Хятад, Британи, Унгар, Герман, Дани, Итали, Нидерланд, Норвеги, Польш, Финлянд, Вьетнам, Шри-Ланк зэрэг 15 орныг багтаагаад байна. За гэхдээ эцсийн шийдвэрийг агаарын тээврийн агентлаг болоод хэрэглэгчийн аюулгүй байдлыг хамгаалах байгууллага хамтран гаргана гэсэн мэдээллийг бас дотоодынх нь хэвлэлүүд өгч байна. Оросын улбаны улсын хувьд COVID-19 цар тахлын дэгдэлттэй холбоотойгоор өнгөрсөн 3 дугаар сарын сүүлчээс эхлээд хилийн чандад байгаа иргэдэд татаж авах тусгай үүргийн нислэгээс бусад бүх агаарын тээврийн харилцааг үндсэндээ зогсоогоод байсан. За гэвч Москва хот цар тахалтай холбогдуулж тогтоосон зарим хязгаарлалтуудыг 7 дугаар сарын 13-наас буюу өчигдрөөс эхлээд 8 дугаар сарын 1-ний хооронд бас 2 үе шаттайгаар цуцлахаар төлөвлөж ингэж эхлүүлээд байна. За тухайлбал гудамж талбайд амны хаалт заавал зүүх шаардлагагүй. За гэхдээ ерөнхийдөө бол зүүхийг зөвлөж байна. За мөн зайнаас харилцах шаардлага хэвээр үргэлжилнэ. Үүний зэрэгцээ бизнес үйлчилгээний байгууллагуудад тавьсан хязгаарлалтуудыг бас шатараатаагаар цуцлахаар төлөвлөж ингэж хэрэгжүүлж эхлээд байна. Энэ оны эхээр Британий засгийн газар шинэ үеийн 5G гар утасны сүлжээнд Хятадын харилцаа холбооны Huawei компанийг хязгаарлагдмал үүрэгтэйгээр улсын засгийн газар аюулгүй байдлын үүднээс хандаж шийдвэрээ эргэн харж бас компани бүтээгдэхүүн үйлчлэгээг бас хориглохоор төлөвлөж байна. Олон улсын зах зээлийн шинжээчдийн хувьд Лондонгийн байр суурийг Вашингтоноос ирж байгаа дарамт шахалтаач гэж бас харж байгаа юм байна. Өнгөрсөн 1-р сард Британий засгийн газар Huawei компани технологиг цахим халдлага зэрэг эрсдлээс урьдчилан сэргийлэх байдлаар хязгаарлагдмал түвшинд хэрэглэнэ. За харин цөмийн байгууламж болоод цэргийн бааз зэрэг онцгой объектуудад хориглоно. За мөн зах зээл дээрх Huawei-гийн эзлэх хувь 35 буюу түүнээс дээш хувиас хэтрэхгүй байх зэрэг зүйл залтуудыг багтааж
тусгаж өгсөн юм. За Huawei компани бүтээгдэхүүн технологийн нөхцөл үн өртгийн хувьд илүү уяр хатан өндөр өрсөлдөөнтэй байдаг учраас Британий харилцаа холбооны сүлжээ нь аль хэдийн бол ашиглаад эхэлсэн. За Британий хувьд энэ оны ихээр Европын холбооноос гарсан. За иймд тус улс Америкийн нэгдсэн улстай чөлөөт худалдааны гэрээ цаг үед Huawei компани технологиг ашиглах шийдвэр Америк, Британий худалдааны хэлэлцээнд саад учруулж болзошгүй гэж зарим ажиглагчид нөгөө талд харж ингэж дүгнэж байна. Бүгд найрамдах Хятад ард улсын харилцаа холбооны Huawei компани хувьд дэлхийн 30 гаруй оронд 5G сүлжээний 90 гаруй арилжааны гэрээг одоогийн байдлаар байгуулад байна. Энэ нь өнгөрсөн онтой харьцуулж үзэх юм бол 30 гаруй хувиар өссөн үзүүлэлттэй байна. За тус компани 5G сүлжээний 100 гаруй мянган суурь төхөөрөмжийг олон улсад нийлүүлсэн нь дэлхийд тэргүүлэх үзүүлэлт болж байгааг ч мөн олон улсын хэвлэлүүд онцолж байна. Үзэгчдээ би та бүхэн өнөөдөр олон улсын хүрээнд өрнсөн онцлог голлох гэсэн мэдээллүүдээс танилцууллаа. За баярлалаа их хамглаа. Мэдээний төгсгөлд үзэгчид та бүхэнд ойрын өдрүүдийн цаяагаар мэдээллийг танилцуулах гэж байна. Мэдээллийг хөтлөгч Отхон Баяр хүргэнэ. Арай мэнд төргөө үзэгчдээ та бүхэнд цаг уур орчны шинжилгээний байгууллагаас бидэнд ирүүлсэн анхааруулах мэдээ хүргэе. Өнөө маргааштай нутгийн баруун хэсгээр бол бороо, зарим газраар бол дуу цахилгаантай аадар бороо, цаашдаа ихэнх нутгаар усрахаг бороо орох учраас та бүхний гинтийн үерус мөндөр нөөлөг салхины аюулаас сэрэмжтэй байхыг онцгойлон анхааруулж байна. Ингээд үргэлжлүүлэн та бүхэнд 14-өөс 15-ны өдрийн цаг агаар нэлэрэнгүй мэдээллийг дэлгэснээр танилцуулъя. За өнөө маргааштай баруун болоод Төвийн аймагуудын нутгаар бол үүлэрхэг, за бусад нутгаар бол солигдмол үүлтэй өдөр тохиож байна. Хурд дундасны хувьд баруун болон Төвийн аймагуудын ихэнх нутаг, за мөн зүүн болоод Говийн аймагуудын нутгийн зарим газраар бол дуу цахилгаантай аадар бороо орно. Бусад нутгаар бол хурд тунд зорохгүй. Салтны хувьд нутгийн баруун хэсэгт бол баруун хойноос чиглэлтэй, за бусад нутгаар бол баруун өмнөөс чиглэлтэйгээр секундэд 6-аас 11 м, харин борооны өмнө бол түр зурж ирвэсгэнэ. Агарын температурын хувьд Монгол Алтай, Хангаа хөвслийн уулах нутаг болон Завхан голын их туул тэрэлж хол зам хүрэн бэлчээр орчмоор шөнөдөө 6-аас 11, өдөрт 18-аас 23 хэм дулаан бахвал их нуруудын хотор болон Говьмс нутгийн өмнө хэсэг, Дорнод даргаангийн тал нутгаар шөнөдөө 17-аас 22, өдөрт 30-аас 35 хэм дулаан, бусад нутгаар шөнөдөө 13-аас 18, өдөрт 25-аас 30 хэм дулаан байх нэ. Үргэлжлүүлэн та бүхэнд дэлгэсэнд гарах нийт нутгийн 5 хоногийн цаг агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Үлгэд шөнөдөө 9, өдөртөө бороо орно 19 хэм дулаан. Улаан гомд шөнөдөө 11, өдөртөө бороо орно 22 хэм дулаан. Ховдод шөнөдөө 12, өдөртөө бороо орно 23 хэм дулаан. Алтайд шөнөдөө 9, өдөртөө бороо орно 18 хэм дулаан. Улаастад шөнөдөө 11, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 20 хэм дулаан. Тос цэгэл шөнөдөө 9, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 20 хэм дулаан. Баян хонгор шөнөдөө 13, өдөртөө багавтар үлтэй 25 хэм дулаан. Мөрөнд шөнөдөө 13, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 22 хэм дулаан. Хатгал шөнөдөө 8, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 17 хэм дулаан. Цэцэрлэгт шөнөдөө 12, өдөртөө бороо орно 25 хэм дулаан. Хар оронд шөнөдөө 15, өдөртөө бороо орно 28 хэм дулаан. Арвай хэрд шөнөдөө 15, өдөртөө үүршин 27 хэм дулаан. Болгонд шөнөдөө 14, өдөртөө бороо орно 27 хэм дулаан. Дархан хотод шөнөдөө 18, өдөртөө бороо орно 30 хэм дулаан. Эрдэнэтэд шөнөдөө 15, өдөртөө бороо орно 26 хэм дулаан. Чойрт шөнөдөө 18, өдөртөө үүршин 32 хэм дулаан. Сүхбаатарт шөнөдөө 17, өдөртөө бороо орно 29 хэм дулаан.
Зүүн хараад шөнөдөө 16 өдөртөө дуу цахилгаантай бороо орно 28 хэм дулаан. Зүүн модод шөнөдөө 16 өдөртөө бороо орно 27 хэм дулаан. Бага нурт шөнөдөө 14 өдөртөө бороо орно 28 хэм дулаан. Чигээс хотод шөнөдөө 17 өдөртөө үүшнэ 32 хэм дулаан. Баруун уртад шөнөдөө 19 өдөртөө үүшнэ 33 хэм дулаан. Чабасны шөнөдөө 20 өдөртөө үүшнэ 35 хэм дулаан. Мандал говьд шөнөдөө 19 өдөртөө үүшнэ 32 хэм дулаан. Далан цатгад шөнөдөө 20 өдөртөө үүшнэ 33 хэм дулаан. Хам богдод шөнөдөө 23 өдөртөө үүшнэ 36 хэм дулаан. Сайн шондод шөнөдөө 21 өдөртөө үүшнэ 35 хэм дулаан. Замын үдэд шөнөдөө 21 өдөртөө үүшнэ 35 хэм дулаан байна. Одоо та бүхэнд Улаанбаатар хотын 5 хоногийн цагаар дэлгэрэнгүй мэдээллийг танилцуулъя. 5 гарагт шөнөдөө дуу цахилгаантай Аадра бороо орж 17 хэм дулаан, өдөртөө бага зэргийн бороо орж 29 хэм дулаан бахвал цаашдаа шөнөдөө 9-с 14, өдөртөө 19-с 22 хэм дулаан байх нэ. Та бүхэнд цагаагаар дэлгэрэнгүй мэдээллийг танилцууллаа. Эрх үзэгчдээ Монголын мэдээлэл үйд цагийн хүрд хөтөлбөрийнхөө мягмар гарагийн дугаарыг танилцууллаа.